За Монгол Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын үндсэн хуулийн 39 дугаар зүйлийн 3 дахь хэсэг, Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 23 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн 1-т Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай түүнд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөөрсөн Улсын их хурл дөрвөн мэдүүлнэ гэж заасны дагуу Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүлж байна. Монгол Улсын их хурлын 2024 оны ээлжит сонгуулийн үр дүнд байгуулагдсан засгийн газар нь улс орны эдийн засгийн доктортой өсөлтийг хангах, эдийн засгийн өсөлтийг өрх бүрд хүргэж, хүний хөгжлийг дэмжих, хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлэх, төрийн оролцоог багасгах, инновац, шинэ технологи, хиймэл оюун ухаанд суурилсан төрийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх, шат амжилтыг бууруулж, үйл ажиллагаанд тавих хяналт, эл тод байдлыг сайжруулж, байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөллийг багасгах, хот хөдөөгийн тэнцвэртэй хөгжлийг хангах зэрэг зорилт арга хэмжээг засгийн газрын 2024-аас 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусган Улсын их хурлын 2024 оны 1-р тогтоолоор батлуулсан. Энэ хүрээнд засгийн газрын үйл ажиллагааны доктортой байдал, залгам чанар шуурхай тасралтгүй байх зарчимд үндэслэн засгийн газрын бодлогын доктортой байдал, залгам чанарыг хадгалах зорилгоор засгийн газрын бүтцийг зарчмын хувьд хэвээр үлдээж, бүрэлдэхүүний хувьд ерөнхий сайд засгийн газрын 19 гишүүнтэй ажиллах нь зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлаас 2024 оны 7 дугаар сарын 10-ны өдөр баталсан засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах буюу тус хуулийн 1-р зүйл заасан Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд хяналт үнэлгээний үндэсний хорооны дарга, Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд бомбын сэргэлтийн үндэсний хорооны дарга, Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд 20 минут үндэсний хорооны даргатай холбоотой хэсгийг тус тус хүчингүй болгож, эдгээр 3 сайд үндэсний хороо 4 хороодыг татан буулгаж байгаамаа. Үүний хүрээнд бид тусгай чиглэл үүрэг бүхий сайдын институцийг бусад бодлогын яамд зохистойгоор хуваарлж, төрийн бүтцийг цамхан зохистой уялдаа холбоотой хариуцлагатай болгохыг зорж байна. Энэ нь зөвхөн хэмнэх алхам биш, харин бодлого хэрэгжилт, хариуцлага, гүйцэтгэлийн хяналтыг нэг цонхон төвлөрүүлж, институт хоорондын давхардлыг арилгах стратегийн өөрчлөлт юм а. Өнөөдөр ард иргэдэд цалин тэтгэвэр өрхийн орлогыг нэмэгдүүлэх, боловсрол эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмжийг сайжруулах, орон сууцжуулах зэрэг олон толгомдсон асуудал байна. Сүүлийн үеийн олон нийтийн судалгаагаар 10 иргэн дутмын 4 нь амьдрал муудсан, 5 нь өөрчлөгдөөгүй гэж хариулсан байна. Энэ бол бодлогын үр дүнг иргэд мэдрэхгүй байгааг харуулсан анхааруулга гэж үзэж байна. Иймд манай засгийн газар судалгаанд үндэслэсэн бодлогыг хэрэгжүүлж, ард иргэдийнхээ хүн тулгамдаад байгаа асуудлуудыг зөв эренбэлж, иргэдийн амьдрах орчин нөхцөлийг иргэдээ ээлтэй болгохын тулд иргэдийнхээ санал бодлыг сонсож, хамтдаа шийдэл гарцаа гаргаж ажиллана. Олон улсын харилцаа геополитикийн хурцдмал нөхцөл байдал хэвээр үргэлжилж байгаа энэ цаг үед худалдааны тарифын зөрчилдөөн, уул уурхайн бүтээгдэхүүний зах зээлийн үнийн уналтаас үүдэлтэй эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, улс орны хөгжлийн өмнө тулгамдсан томоохон сорилт бэрхшээлийг харилцан ойлголцол тулгуурлан зөвшөлдсөлийн үндсэн дээр шийдвэрлэх, үндэсний эв нэгдлийг хангаж ажиллах зайлшгүй шаардлага тулгарч байна. За засгийн газрын бүрэлдэхүүн өөрчлөх өөрчлөлт бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулахтай холбогдуулсан юм учраас үндэсний баялагын сангийн асуудал, төрийн үйл ажиллагааны ил тодуу байдлыг хангах нэгдсэн бодлого, төрийн бүтээмж, нээлттэй засаглалын түншлэлийн асуудал, хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичиг, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтэд хяналт тавих асуудлыг Монгол Улсын тэргуун шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдын хууль тогтоом засгийн газрын шийдвэрийн бэлтгэд хяналт тавих асуудлыг Монгол Улсын сайд засгийн газрын эрхлэх газрын даргын хөлийн бүсдэх тээвэр логистикийн нэгдсэн сүлжээг хөгжүүлэх, хөлийн бомбын хөгжлийн бодлого төлөвлөлт, хөлийн бомбын болон стратегийн орд газрыг холбосон дэд бүтцийн бүтээн байгуулалт шинжилгээний асуудлыг сангийн сайдын хотын хэд төвлөрлийг сааруулж нийгмийн үйлчилгээг 20 минутын дотор авах хүн дээлтэй шинэ орчин нөхцөлийг бүрдүүлэх бодлого зохицуулалт, авто замын төгжрлийг бууруулах асуудлыг хот байгуулалт, орон сууцчлалтын сайдын эрхлэх асуудалд тус тус хамааруулахар заалаа. Түмэнчлэн дээрх өөрчлөлтүүдтэй холбогдуулан Монгол Улсын их хурлын 2024 оны 7 дугаар сарын 10-ны өдрийн 13 дугаар тогтоолоор баталсан төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүтээвчид өөрчлөлт оруулахаар тусгалаа. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол Улсын үндсэн хуулийн 41-р зүйлийн нэгт хэсэгт ерөнхий сайд засгийн газрыг удирдах төрийн хууль биелүүлэх ажлыг улсын их хурлын хариуцна гэж заасны дагуу дэвшүүлсэн бодлого зорилттой хэрэгжүүлэх нөхцөл бүрднэ. Энэ өөрчлөлтөөр шинэ засгийн газрын үйл ажиллагааг хэрэгжүүлэх хэрэгцүүн үндэс суур бүрдэхээс гадна давхарцсан чиг үүргийг арилгаж бодлогын хэрэгжилт сайдын шууд хариуцлагад хамаарах, үр ашиггүй бүтэц зардлыг багасгах, төрийн хариуцлага гүйцэтгэлийн хяналт сайжрах боломжтой болно гэж үзэж байна. Хуулийн төсөл батлагдсанаар дараах зорилтуудыг хэрэгжүүлэхийг зорино. Энэ бол ард иргэдтэй ойрхон, ээлтэй тэднийгээ сонсож ажлаа хийдэг, хэрэгжүүлдэг төр байх. Монгол хүний хөгжил бол төрийн бодлогын цөмд байх. Хөдөлмөр эрхлэлт, орлогын шинэ боломжийг сайжруулах, хот хөдөөд тэгш хөгжих үндэс бүсчилсэн хөгжлийн бодлогыг тууштай хэрэгжүүлэх, цомхон чадварлаг зохистой төрийн бүтээмжийг сайжруулах, татварын шинжилгээг хэрэгжүүлэх, засгийн газар ил тод байж иргэдийн оролцоог хангах зэрэг зорилтуудыг хэрэгжүүлж, үндэсний сүрэн төсвөрлөх чадварыг бүх төвшөнд дээшлүүлэхийг зорж байна. Энэ зорилгоор бүсчилсэн хөгжил, ногоон шилжилт, мега төсөл, захим шилжилт зэрэг доктортой хөгжлийн суур бүтээн байгуулалтуудыг эренбэлэн зорилт шаардлагад нь нийцүүлэн, ард иргэдийн хүсэл зорилгод нь нийцүүлэн эренбэлж стратеги хэрэгжүүлэх ийм зорилтыг төвшүүлж байна. Засгийн газрын бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах хуулийн төсөлтэй холбогдуулан засгийн газрын зарим гишүүний эрхлэх асуудлын хүрээний нийтлэлийг хангах зорилгоор Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай, нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн доктортой хуулийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, засгийн газрын хяналтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төгжрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг тус тус боловсруулан өргөн мэдүүлсэн болно. Улсын их хурлын дарга эрх мөшүүдээ. Цаг үеийн байдалтай холбогдуулан эдгээр хуулийн төслүүдийг нэн яалттай гормоор хэлэлцүүлж өгч байгаа талархал илэрхийлэхийн зэрэгцээ өр бүтээлтэй шуурга баталж өгнөд тэтгэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.